За хай энэ хүрээд бичлэг эхэллээ. Тэгээд бүгдээрээ Roblox-ийн бичлэг хийнэ. Энэ хүрээд би баг их Roblox-ийн бичлэг хийх. Би та нарт эхний бичлэг болохоор одоо Roblox-ийн бичлэг хийх юм болсон. Дараа Roblox-ийн бичлэг stand up бичлэг хийнэ гээд ерөнхийдөө амласан байсан. Одоо өөрөө яа тэгээд би бараг тэгээд өөр ранктай тэгээд Roblox Dragon болон Telescope гэж лангийн сайт байсан байгаа байгаа. Тэгээд одоо байгаа ч гэсэн би тэр манай дүнтэй өгөөд 50 level 102. Тэднийг хурааж байсан. За байж байгаа би гэсэн нэг юм хийж байна. За зугаач энэ үү? Энэ одны хүмүүсийг тань улс руу авчирч байна. Бус залтай. Эсэргүүцэл үзүүлбэл муу зүйл тохиолдоно шүү. Бус замаас зайш. Аа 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 аа. За. За бараг би ирлээ. За ялангуяа аягүй удчихлаа. За бичлэгээ хийе. Йоо ёо ёо. Энэ дээр болохоор би гээгүй гээгүй. За би нэг тол. Араг энийг тоолоогүй юм жаа шиг за. Одоо амар лавлаг хүмүүс чинь амар. Би бол нэг суу. Ороод нэг. Би нэг ороод тоглогдсон. Би маш муу шүү за. За тэгээд би бол одоо миний хайртай хүн зүйл би та нарт бол бүгд хайртай. Тэдний нэг хүнд бол бүр хайртай. Тэгэхдээ тэр маань намайг тоодоггүй. Энэ бичлэгээс үзээрэй гэж би найдаж байна. Тэг яг б бада. Түм түм түм. Сэхур балерина бомбардира, oh no no. Хэцүү юм бай тээ. Арай ч нэг 3К эдэр нэг олсон. Тэгтэл би бүр 6 амиг олсон байгаа. Тэгэхээр өнгөрөн бэлээ. Цомгийн дэдэлтэй энэ гүйлт маань. Happy birthday штахгүй юу? За энэ хүрээд ерөнхийдөө бол гайгүй байгаа. Тэгээ энэ бол тэгээ энэ дээр бол ингээд гівэнд гарч ирээд байна. Надад ийм ийм секретүүд байна. Тэгээд надтай цэг тоглохыг хүсэж байвал коммент хэсэгт нэг гэсэн дугаар тэмдэглээд үлдээцгээгээрэй манайх. Лайк дарахаа битгий мартаарай гэдэг үгээ мартчихад байх юм аа ёо. Зэ. Надад одоохондоо тэг Robux өгсөн. Гэхдээ одоо миний нэр болохоор Ганзи, яг үнэндээ эднэр тэр худлаа хангасаал нэг сайн мэгээ бичсэн Iris Night цуг тоглохыг хүсч байвал коммент хэсэгт лайк дараад subscribe битгий мартаарай гэж үг хэлье да. What the heck?. Тэгээд ерөнхийдөө бол сургууль бол Хэнтий хянгаас сургуулиуд бол адилхан штэ миний хөө. Адилхан л байхгүй дөө. Тэгээл уг нь байж л байд юм дөө миний хөө. Тэгээд юм байж л байна. Йоо, holy shit. Гэлжийдээ. Random гэнэ 260 би 230 тоо шүү. Тэгвэл энэ бүр суугаан тийм. Яа, яс хэцүү юм бэ. Үсрэх гэж хүлээцэж. Яа, үсрэх гэж хүлээцэж. Үсрэх гэж лээ. Нэг юм авчих гэвэл бала бала юмнууд нь гараад ирэх. Хөөрхий дөө, хөөрхий. Оо, нэг юм гараад ирсэн. Би очиж авнаа. Юу гараад ирэв? Гэтэл чи юм уу NPC-г юу ч чадахгүй юм уу бандаг. За би гарч ирэхээр нь авахгүй бол маш хэцүү болсон байна. Тэгээ би энэ лаг үсэрдэг. Өөрийгөө гайх болох гэж бодлаа тий. Аа? Зүг зүрээ зогчлаа. Солих боо. Гязтад нь гоё юм унаж ирнэ. Аа нах. За энэ ерөнхийдөө бол ямар ч өөрс хэрэггүй юм болоо явчих нь үгүй юу? За нэг тийм юм болоо явчлаа шүү. Манай тийм болоо явчих. 77 надад юу ч тийч байхгүй. Миний өөр юм бол юм юм оруулж ин дөө. Туулж ирээд бол ямар ч юм өгөхгүй мөө. Тэг юу ч шамбуч. Үү, юм өгөөд байгаа юм шиг байна. Гоо наа. Харин ч гоё гоё юм. Гоё юм жирээ. Юу вэ? Юу лээ бид яагаад унчлаа? Э, тэрний чанс солиоч молиоч. Үгүй лүү за. Нээс юу вэ манайх? Юу болоод? Юу болоод байлээ? 58 манайх чи. Нээ лэдийн өнгөрцөн. Юу шанавай. Ямар шамбун тохиолдоод байна. Хоёр дахь давхраа нээцсэн гэд солиороод байвал миний шар хаганаа өргөн их гавьяат өмнө зүгийн манлай болсон элсэн нот наг ингээ юм ярихыг бол хориглосон байгаа. Тэгээ би та нартай ингэж яриад байгаа шүү. Та нар намайг их follow дараад үзэх юм бол би тэгээ та нартайгаа маш их хайртай. Угаасаа л хайртай. Манай ангийнхан болохоор намайг нэг их мэдээгүй. Би ер нь ангийнхандаа хэлж үзэхгүй яг бодож байгаа. Тэгээд ерөнхийдөө ангийнхан маань ерөнхийдөө бол нэг хүүхэд бол намайг саран цогт гэдэг найз минь байхгүй юу? Намайг follow цоо байхгүй юу? Тэгэхээр л тэр миний ерөнхийдөө хамгийн сайн найзтай адилхан болчиход байгаа байхгүй юу? Угаасаа миний сайн найз байсан юм л даа. Тэгээд өөрөөр тоглоогүй. Угаасаа өөр тоглоогүй. Дээрээс тоглогч заавал манайха өдөр орж байгаа болохоор тэгээ нэг тиймэрхүү тэгээд байж байгаа. Тэгээд Among Code. Ласер гэнэ. Тэрийг энэ тоглож үзээд тэгээд дараа нь бичлэг дууснаа. Урт хийлэг, бүр урт хийлгэхийг хүсэж байвал миний application гэдэг. Яасан гоё тоглолт юм бэ? Тэ били хита бол тэ бүр. Чи. У у у. За, манайхан би энэ дээр бас third version. Оо, гоё. Юу лээ? Энэ угаасаа ийм юм уу би? Энэ бүр нэг дэй хэрэгтэй хоногийг л тэ ч. Yes. Ой хөө, юу вэ? За, надад болохоор маш их хэрэг болж. Хурд бол хүчгүй зүгч. Маа. Ah no, I single. Чи байна тэр юм бичнэ. On the night of August 2nd, 1944, the SS liquidated the Roma family camp at Auschwitz. This was the Porajmos, the forgotten Holocaust. On the night of August 2nd, 1944, Хаал бүл гэж бичсэн чинь this was the Porajmos. Нэг хүн олоод ирсэн. Ноны. 1944, the Энэ бол би. За, энэ бол болидон балай юм байна. За, ерөнхийдөө энэ хүрээд бичлэг дууслаа. Тэгээд.